Хүн яагаад стресстэй вэ? Стресстэй байх хэцүү вэ? Юусоо л бодол. Бодлоосаа болж хүн маш их стресстэй. Тийм учраас бодлоо цэгцэлчих юм бол хүн стрессдг нь багасад тухайн зүйл мэн хөнгөрөө явчихдаг гэсэн. Асуудал үүсэх юм бол шийдээд авах зүйлээл аваад хийх зүйлээвэл хийгээд хийж чадахгүй бол зүгээр орхичих хэрэгтэй. Тэгж өөрийгөө зовоож стресс байх юм бол танинд л өөрт чинь хэцүү байх болно. Тийм учраас би энэ зүйлээс яаж гарах вэ гэвэл өөрийнхөө одоо амьдралдаа хэрэгжүүлдэг аргаа та бүхэндээ зааж өгье. За яа гэхээр ерөөсөн амьдрал ямар гурван бодол байдаг вэ гэхээр асуудлууд байдаг ямар нэгэн шийдтгүү, шийдэж чаддгүй ч юм уу. Ерөөсөн ингээд асуудлыг байн байн бодоод байдаг. Эсвэл ямар нэгэн дурсамж ч юм уу хийж чадаагүй харамссан зүйл ийм асуудлууд байдаг. Хоёр дахь юм бол хийх зүйлээ одоо бичдэггүй боддог ерөөсөө. За одоо би тийм юм хийнэ гэж бодоод байдаг. Энэ мэн болохоор санах гэж оролдож дахин дахин боддохоор хүн стресстэй байх нэ. За гуравт нь болохоор авах зүйл би нэг тийм авна гэжээ мартчихдаг. Тэгээ яг цагаад болохоор өө мартчих гэдэг ерөөсөө тэгэд байдаг. Тийм учраас ийм асуудлуудыг ерөөсөө бичиж тэмдэглэснээр таны стресс багасах нэ. За яаж бичиж тэмдэглэх вэ гэхээр танд өртөө 3 дэвтэр байх болно. 3 дэвтэр байж болно. Эсвэл 1 дэвтрийг 3 хэсэгт ангилж болно. 1-дүгээр асуудлуудаа бичнэ. Одоо зураас татаал бичээд юм. Тэ? Надад ийм ийм сэтгэлийн зовур байна гэд дор томнгээ зураас татаал бичээд юм гэсэн үг. За энэ биччихэд яах вэ гэхээр та шийдэж чадах асуудлуудаа шийд. Танаас шалтгаалаа та өөрөө хийх боломжтой тэр асуудлуудыг шийдэж өгөх хэрэгтэй. Шийдэхгүй ингээд байснараа танд одоо стресс болж үлдчихэж байгаа. Тийм учраас шийдээд нэмэх болохоо явчихна гэсэн үг. За хоёрдугаар хүнээр хийх боломжтой асуудлуудыг тэр хүнд нь даатгаад хийхгүй. За тэрний дараа таач бай, хүнч бай, хин ч одоо тэр асуудлыг ингээд яагаад шийдэх боломжгүй асуудал биш үү? Нэгдүгээрт өнгөрсөн зүйлс байдаг. Бас дэлхийн дулаар л одоо бүр тэр өөр улсад хин нэгний хүүхэд одоо гинтэх, бэртэх гэдэг ч юм уу. Ямар нэгэн байдлаар яаж ч оролцоо шийдэх чадахгүй асуудал байдаг. Зүгээр хайчих хэрэгтэй. За, хоёр дахь хэсэг буюу хийх зүйл. За, хийх зүйлийг ерөнхийдөө бол шин санаа ба яг цагт тодорхой хийх зүйл гэж хоёр хуваадаг. За, таны хийх шаардлагатай зүйл одоо гэрийн ажил, хоол хийх, ажиллаа хийх, ажилтай холбоотой бүх зүйл хийх юм. За, ингэ тэгэнгүүтээ хоёр дахь хэсэг нь болохоор шин санаанууд одоо би яг нэг иймэрхүү юм хийчмээр шүү гэдэг шин санаа. Шин санаануудыг болохоор бас чигсааж бичнэ, зураас татаж чигсааж бичнэ гэсэн үг. Тэгээд хийх нь тодорхой зүйлсүүдийг дандаа Google Calendar дээр цаг хугацаатай нь тэмдэглэе явчихна гэсэн үг. Тэгэх юм бол танд сануулад одоо өөр хин нэгэн тантай уулзах юм бол Google Calendar-аа харж аваад надад ийм юм юм ажил байгаа юм байна. Энэгээр нэг завсраар нь хийчихье гэдэг ч юм уу. Тэгээд төлөвлөж болох нэ. Энгийнгууд таны ингээд сэтгэл санаач аяггүй хөнгөрөөд явчих. За 3 дахь гэх юм бол авахыг хүссэн зүйлүүд авах шаардлагатай зүйл гэж байгаа. За, нэг яаралтай биш бас хүслүүд байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол ангилчдаг би бол авах шаардлагатай хоол хүнс гэж ангилна, хувц хунар гэж ангилна. Дээрээс нь мэрэгчлэлтэй холбоотой авах шаардлагатай зүйл гэж ангилаа. Дээрээс нь мөрөөдлийн авах зүйлсүүд гэдгээр ангилаа бичижин. Тэгээ авсан бол нэмэх тэмдэг тавь явчихна гэсэн үг. Бүгдийн доороос нь зураас татаад тэгээд одоо магадгүй нэг улаан өнгийн даашин завх хэрэгтэй бол тэмдэглэчих. Тэгээд тэндээс авна гэдгийг бичсэн ч болно. Тэгээд дэлгүүр орох болгондоо ямар нэгэн байдлаар мөнгөтэй олдог ч юм уу тий. Тэр үедээ энийг хараад одоо энийг нь хоёу тэрийг авъя гэж шийдэж явчихна. Бусдын орчихно. Тэгээд шин санаа орох ямар нэгэн стресстэй зүйл гараад ирэхэд юм бол энэ 3 хэсэг дээрээ ангилаад оруулчихна. За энийг одоо ерөнхийдөө бол яг энэ бичлэгийг сонсоод ойлгохгүй ш магадгүй тийг ганцаарч бас зөвлөгөө өгье шүү. Та нар бас зөвлөгөө авч болно. Мөн одоо энэ сэтгэл зүйтэй холбоотой бас хувийн хөгжлийн сургалт байгаа сургалтанд сууж болно.
бүх зүйл нээлттэй байгаа шүү. За тэгээд амжилт төсөө хэрэгжүүлээд үзээрэй. Үнэхээр үр дүнтэй харах шүү. Бабай.